За та бүхэнд энэ өдрийн минь төргий. Өнөөдөр бол 2016 оны 3 дугаар сарын 31-ний өдөр. Тэгэхээр та бүхэн охиныхоо эмчилгээний төлөө машины дугаар шүрээр эхлэж байгаа ээжийн тухай бас нэлээд сонссон баг. Тэгээ энэ хүн бол соёл урлагийн их сургуулийн радио телевиз медиа урлагийн сургуулийн сэтгүүл зүйн техникийн багш Нар Мандах гэдэг хүн юм байгаамаа. Тэгээ одоо яг Улаанбаатар хотод өглөөний 4 цаг 10 минут болж байна. Яг энэ байранд бол нэг цонх гэрэлтэй байгаа. Энэ цонхны цаана Нар Мандах өгш маань охиныгоо хөл дээр нь босгохоор, охиныгоо эрүүл болгохоор машины дугаар эхлэхэд сууж байгаа. Тэгээд бид нар ч гэсэн нэг өглөө эрт ирээ. Нэг өглөө багшийнхаа одоо тэр шүрээр машины дугаар эхлэж байгаа энэ зүйлийг нь сурыг, багштаа туслая, энэ сайн үлсэн аянд нэгдъя гэдэг ингээд соёл урлагийн сургуулийн залуучууд ургахнаар ороод тэр ирээд байна. Ингээд бүгдээ хамтдаа дотгошоор. За манайх нэг 4 хүүхэдтэй жирийн одоо дундаж айл. Тэгэхээр хоёулаа төрийн албаныгч ажил хийдэг. Тэгээд хүүхдүүд маань бол сурагчид. Нэг маань хүү маань бол цэрэгт байгаа. Тэгээд бага охин сууд маань 14 оны 10 сарын 23-нд төрсөн. Тэгээд 6 сартад нь бол тархин саажилт гэдэг одоо онш тавилсан байгаа. Тэгээд энэ оншийн дагууд бол нэг жилийн турш одоо битэр ууггүй эмчилгээ сувилганд хамрагдаж байгаа. Энэ саажилт гэдэг өвчин бол ихэнх хүмүүс идэгдэх өвчин гэж боддог. Гэтэл энэ бол эдгэрэлттэй өвчин. Тэгэхээр энэ дэлхийн нийтээрээ саажилтыг бол эрт оншилгоо, эрт эмчилгээ хамгийн чухал гэж үздэг. Тийм учраас л одоо цаг алдалгүй би оншилгын төвхөд авч явахыг зорж байгаа. Одоо тэг Герман явахаар би эмчилгээний одоо оншилгооныхоо мөнгөийг хөрвүүлэх гэдэг одоо энэ шүүлэнтлэх ажлыг эхлүүлээд байгаамаа. Тийм ихэр манай ихэр нөгөө энэ сураад манай нөхөд дугаар бэлгэлсэн байхгүй. Би тэгээд яг хүүхдээ яг гэсэн юу юм бэ? Одоо явж ирсэн чинь тэгээд эндээс харахад хэлбэр өмшин мөртлөнгөө бас их ажиллагаа авдээ. Ямар санда анх 4 цаг хийх үдээ нэг дугаарыг. Тэгэхээр их буруу хийсэн байх гэсэн. Нүдээ дутуу хийчихгүй эсвэл дутуу татсан уу. Тэр айгуугаа жигэн цэвэрхэн яг ингэ ирээсэн болох хэрэгтэй байхгүй юу? Танаа хот бол тархин саажилттай, ДЦ гэдэг өвчтэй. Та одоо энэ өвчний талаар мэдхүү гэж хэлсэн. Тэгээд энэ өвчин бол одоо ийм өвчин шалтгаантай энийг одоо судлаарай гэдэг. За ингэ тэр бол одоо жинхэнэ зүгээр үүлгүү тэнгэрээс аяг буухын ядаа адилхан болсон. Тэгээд эхний одоо өдөр хоногуд бол нэлээд хүн байсан л да энэ өвчнөд эвлэрэх энийг одоо хүлээн зөвшөөрөх тэгээ энэ өвчний олчин шалтгааныг олох гэж. Тэгээ яг зүгээр миний хувьд бол хин нэгийг буруутгахыг хүсээгүй. Мэдээж олон шалтгаан байгаа. Энэ саажилт болох нэгэн шалтгаан тодорхойгүй тохиолдолд хин нэгнээс буруу ирээд одоо юу гэдэг өөрийгөө тайтгаруулах тийм аргыг бол илэрхийлээгүй. Тэгэхээр одоо юу гэдэг манай эрүүл мэндийн салбар буруутай, эмч нарын ачаал ихтэйгээс болсон, эсвэл манай хяналтын эмч надад анхааруулаагаас болсон ч гэдэм юм мэтий бол зориагүй харин зүгээр хүүхдээ яаж хурдан би сайжруулж чадах вэ? Хүүхдээ хэрхэн тусалж чадах вэ? Хүн бол өөрөө хувь заяага тээж төрдөг. Гэхдээ тэр хувь заяаг өөрчилж чадах тэр хүч чадал эцэг ихэд байдаг гэж би боддог. Ийм төрсөнд бол одоо хэн нэгэнд гомдох ч юм уу энэ одоо азгүй хувь заяа гэж бол хүлээж аваагүй. Охиноо би бурхны бэлэг гэж хүлээж авсан. Энэ миний амьдрал дэрсэн аз жаргал. Энэ миний амьдралд ирсэн баяр баясгалан. Тэр хүмүүс боддог л доо энэ хүүхий их завдаг байх өвчтөе өгдөлтэй их хөрхий гэж. Мэдээ завсан өдөр олон байсан ч өөлсөн өдөр олон байсан ч энэс өдөр минь илүү олон байсан. Охин минь их хүчтэй эрчтэй бас энийхэн жаахан биендээ даамуу хүнд ачааг одоо даагаад байж байгаа нь намайг өөрөөс минь илүү их хүч гарахыг бол шаардсан. Тийм учраас охиндоо яа туслах вэ гэж бодоод тэгээд охиндоо туслах тэр гарцуудыг бол тасралтгүй л хайсан. Тэр энэ бол зөвхөн миний хүшилтэй, саажилттай одоо хүүхэдтэй бүх гэр бүлийн бүх эцэг эхчүүдийн одоо хайж байгаа, ирж байгаа, санаж байгаа, сэтэж байгаа тэр ажлууд бас адилхан гэж би бодож байна. Сэрэг бол онтой ээж охин тоо. Тэрхүү бас тасалж охин ч одоо тэгээ яг хөө би ажлынхандаа марзагнаад шүр сууд компани захирал болсон гэж. Тэгээ энэ компани танай компани хэдэн хүнтэй вэ? 3 ажилтнтай би өөрөө захирлаа. Тэгээд одоо пул тайны 2 ажилтан би гэж. Энэ манай 2 охин. Тэгээд дунд охин маань 9 настай. Тэгээд том охин маань 14 настай. Тэгээд энэ хоёр маань одоо эхний өдрүүдэд бас надад маш сайн туслаад өдөр шөнөгүй надтай хамт суугаад тэгээд хүүхд болохоор шинэ юмдыг сонин садан хандж исэн. Тэгээд сар гарны дараа бол манай хоёрын их сулраад
Тэгээ одоо бол манай ерсүү сувд гэхээсээ илүү өөр зүйлд нь илүү анхаардаг болсон. Тухайлх юм бол одоо хүргэлтийн систем рүү бас битээр орж болох уу гэж. Тэгээ одоо манай ангийнхан тусалж өгч болно, дэмжиж өгч болно хүргэлцээ. Тэгэхээр одоохондоо бол чи жаахан байна болохгүй. Одоо аваар осол гаргах юм уу? Тэг ямар нэг гэмтэл болов болохгүй. Тийм учраас ээж нь чамаар хүргүүлэхгүй. Тэгэхээр одоо гомдоод өөр юу хийж болох вэ? Захиалга олж ирээ гэдэг. Ингээ эдгээр бол бас ажлын морь айлс солиод байгаа л та. А тэгээ хэлэхээр бол би бол ганцаараа үлдсэн. Тэгэхээр би ч одоо захирлаас цэвэрлэж хүртэл ажиллаа өөрөө хийж байгаа компанид. А тэгээ манай хагас цаг ажилчид буюу парт тайм ажилчид энэ бол миний шавнар. А тэгэхээр хичээлийнхаа цав заагаар бас зарим нь одоо хичээлгүй өдрөө ингээд тусалж надад хийж өгч байгаа. Тэгээ энэ шүр хэлгээд одоо 2 сар болж байна. А энэ хугацаанд бас чамгүй мөнгө хуримтлаж чадсан. А гэхдээ энэ маа битэрийн имчилгээний одоо зорьсон зардлын маань одоо 50% ч хүрэхгүй. Магадгүй энэ нэг өнөөдөр ингээ миний хийж байгаа хин нэгэн зовлонтой те хөөхий ядарсан бэ гэж харагдаж байгаа боловч дараа нэгэн өдөр бол энэ миний аз жаргалын нэг түүх байх болно. Энэ бол дурсамж байх болно. Тэгээ тэгж бодож би бас одоо тэмдэглэл хөтэлдэг. Тэгээ тэр тэмдэглэлээ олоод нэрлэхдээ охины минь идэрэлтийн түүхүүд гэж нэг тэмдэглэдэг. А тэгээд өдөр болгон олцсон имчилгээ бүх юмаа бичдэг. Тэгээ хожим бол охиндоо чи бол ийм урт замыг бидэнтэй хамт туулаад энд хүрсэн шүү гэдгийг би бас хэлхийг хүсдэг. Миний бас нэг зорж байгаа зорилго бол энэ бол одоо юу гэдгийг бууж хөгчин бишээ бид нар бүгдөө тэмцэх юм бол өөрсдөө үр дүнд хүрч чадна гэдгийг бас харуулахыг хүсэж байгаамаа. Ер нь бол энэ ийм хүүхдтэй болоод энэ орчинд ороод эхлэхэд бол яг ийм хүүхдтэй эцэг их ийм хүүхдэд хандсан сэтгэл зүйн үйлчилгээ бол манад их ховор энэ их тутмаг тэгээ энэ их хэрэгтэй гэдэг нь анзаардсан. Тэгээд би бол одоо цаашаа бас өөрийгөө сэтгэл зүйн тал дээр ялангуяа энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн гэр бүл тусалдаг ийм хүүхдүүдэд хандсан тийм одоо ажил эрхлүүлсэн гэж бодож байгаа. Тэгээ энэ одоо юу гэдгийг ганцхан нар мандах өөрөө мундагтай ч юм уу нар мандах одоо их сэргэлэн цаваадаа энэ хийгээд байгаа биш. Ээж бүхний сэтгэл зүйн дотор юм өвчтөе хөвгтдээ ээж бүхний сэтгэл дотор хөвгтөө эрүүл байлгасан гэдэг чин хүсэл хорон бүр байдаг. Хизээж энэ бодол биднээс бас халдгүй. Тэгэхээр тэр ээжүүдэд ч гэсэн зариулаад хүч үгүй, урам үгүй, тэдэн ч гэсэн чиг заа гэж одоо би бас бодсон. Тэгээд яг хуу залуу ээжүүд маань бас хаана хэн хандхаа мэдэхгүй байдаг баг. Одоо яг ингээ нийтэд зарлаад би энэ одоо хүүхдтэй ингээ танилцуулсан буугаад эхлэхэд бол дандаа ийм хүмүүс хандсан. Тэгээд таны имийг үлсэн чи би өөрөө тухайн уншиж байгаа юм шиг таны имийг үзээд би өөрийгөө үзэж байгаа юм шиг санагдлаа гэсэн сэтгэлүүд бол маш их ирсэн. Тэгээд тэд ч гэсэн бид надтай холбогдож зовлон жаргалаа хуваалцаж байна. Тэгээд саяхан уржигдартаа би гутлаа янзлуулаад гуталчин зогсож байгаа. Тэгээд төлбөрөө төлөх болсон чинь миний хажууд бас гутлаас асууж байсан охин ихчээ би таныг харсан. Би бол утасны дугааргүй машингүй учраас би утасны дугаар хэлүүлж чадахгүй. Би тэгээд таны гутлын энэ засварын мөнгийг төлөөгөөд гарсан. Тэгээд би маш их баярлсан. Тэр үед яг гэвэл монголчууд маань үнэхээр одоо тийм сэтгэлтэй нь харагдсан. Тэр өдөр болгон өглөө 4 цаг басна гэдэг жирийн сонсоход хэцүү юм шиг боловч үүний цаана одоо хүүхдтэй хүрэх зорилго нь ойртох тусам одоо ядарсан ч гэсэн ядраагүй байж чаддаг. Бурхан бол хүнийг даах зовлонг нь өөрүүлдэг гэсэн. Тэгэхээр энэ бүхэн маань одоо ингээд зайлшгүй одоо туулах ёстой тийм зам юм гэж би бол хүлээж авч байгаа. Хэрэг төсөөлөн батгад миний охин бол тийм их сэргэлэн ялалтсан нүдтэй айгүй тийм сайхан инээмсэглсэн царай миний нүдэнд харагддаг. Тэгэхээр тэр дүр төрхийн төлөө би өнөөдөр ингээд нойроо хугаслаа сууж байгаа. Энэ бол зовлон биш юм аа. Энэ бол ирээдүйн тэр сайхан ихтгэл тэр ирээдүйнхэн төлөө хийж байгаа миний одоо хүчин чармал гэж би ойлгож байгаа.